Энэ асуудал яригдахаар зэрэг нэг 3 4 зүйл яригдаад байх шигэд. Нэгдүгээр тэр эрх хэрэгчлөөг эдлэх хэрэгцүү орчингийн тухай яриад байна уу гэж. Хоёр дугаар чадамжийн тухай яригддаг болов уу гэж. Гурав дугаарт орчингийн тухай яриад байдаг болов уу. Дөрөв дугаар тэр зөрчигдөж байгаа эрхийг сэргээн эдлүүлэх тухай л асуудал яригдаад байх шиг л байдгийг. Тэгээд бид хэд эрхцүү орчингийн талын асуудлыг бол цохс цохс дурдаад яваад байна. Хамгийн ноцтой зүйл бол энэ орчин бүрдүүлэлттэй холбоотой асуудал байгаад байгаа маа бидэнд. Тэгээ бид тайлбар хийхээр юу ярьдгүү гэхээр зэрэг эдийн засгийн чадамж, улс орны хөгжлийн төвшингийн тухай асуудал ярьцгаагаад ингээд хаалт хийчихэл яваад байгаа улсууд. Тэгэхээр энэ чиглэл дээр ер нь нарийсгаж их тодорхой хийсэн судалгаанууд байдгийм үү? Хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал дээр энэ төв суурин дээр чи ер нь ямар стандарт юунууд одоо нийт хэрэг үйлчлэнд гарах ёстой юм бэ? Юуг бид анхаарах ёстой гэж. Энэ талаарх төв тодорхой судалгаа дүгнэлт мэдээлүүд байна уу гэж. Тэр хүний зөрчигдсэн эрхийг таслан зогсоох тухай асуудал байгаа юм. Тэгээд идлүүлэх тухай асуудал байгаа юм. Баахан улс шийдвэртэй шийдвэргүй бариад хорьсон барьсан гэж ингээл яриад байх юм. Тэгээд энэ үнийг яг таслан зогсоогоод сэргээгээд идлүүцсэн юмнууд юу байгаа юм? Энэ талаар одоо ямар бодлогын дүгнэлт сандууд хаан тавиад яаж шийдэгдээд яваад байна вэ? Энэ үнээр нэг тодорхой хариулт авъя. За тэгээ би тэр цаана ерөөсөө энэ хүний хөдөлмөрлөх эрх, хөдөлмөрийн үнэлэмжийн тухай асуудал тэр нь буцаад энэ амжиргааны өртөгтэйгөө уялдах тэр хоёр хоорондоо хэрхэн балансж байгаа тэр гээд асуудлууд байсан. Тэгээд манай өмнөх гишүүд асуугаа тодруулсан учраас хариултыг авлаа гэж ингэж ойлголоо. За 81 хүн дарга. За бочрол гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссаас хийж байгаа хяналт шалгалт, шалгах ажиллагааны үр дүн бол хамгийн түрүүнд бол эрхцүүн орчныг бол боловсронгуй болох байдаг. Эрхцүүн орчныг бол баталгаажуулах байдаг. За үүнийг дагаад бид нэр хамт энэ дэд бүтц буюу тэр тухайн зохицуулт, тухайн эрхцүүн баталгааг хэрэгжүүлэх чадах чадамжийн асуудлыг бол үргэлж хүндтэйгээ. Тэгэхээр хүний эрх үндэсний комиссаас энэ хүний эрхийн асуудалтай гэж байгаа үзэж байгаа асуудал бүрийн цаана бол энэ чадах чадамжийн асуудал байгаа. За энэ дээр бол эдийн засгийн чадахын асуудал байна шүү. За тэгээд алба багч хүний нөөцийн чадамжийн асуудлууд бол яригддаг. За энэ юмдэр бол бид нар үнэлгээ хийдэг. За жишээ нь одоо энэ хог аягдaltaй холбоотой энэ стандартууд бол мөрдөгдөхгүй байна. Яагаад мөрдөгдөхгүй байна гэвэл тэдгэрийг одоо тээвэрлэх, устгах одоо энэ дэд бүтц байхгүй, тэрийг одоо хийх мэрэгсэн боловсон учраас санхүүжилт байхгүй учраас хийгддгүү гэдэг юм. За жишээ нь энэ хүүхдийн эрхийг бид нар хангах энэ эрхцүүн орчныг бол баталгаажуулсан, стандарт нормыг баталсан ч гэдэг ч өнөөдөр ашиглагдж байгаа хүүхдийн ерөнхий боловсролын сургуулийн дотоор байр бол 320 нь бол 1990 оны өмнө ашиглалтанд орсон айдгэрийг бол шинчлэх төсөв хөрөнгө байхгүй. За дээрэс нь тэнд наад зах нь камерын бүрэн хяналт тавих одоо санхүүжилт байхгүй улмаас энэ бол хийгдэггүй гэдэг ийм одоо нөхцөл байдал байгаа. Тийм учраас тэр энэ илтгэлээрээ нэгтгэл эрхцүүн орчныг боловсруулах болох хоёртгэл тэр дэд бүтц буюу энийг бодиттой хэрэгжүүлэх тэр төсөв хөрөнгө санхүүжилтийн шийдвэрлэх ийм саналыг бол бас гаргадаг. За Монголынгийн айлаас юм шүү. Цэргийн үг нэ? Ингэсээр гот бий. За энэ хүний эрхчлөөний талаарх одоо энэ нэлтгэлийг сонсч байна. За үндсэн хоёр асуудлыг бол тодруулъя. За нэгдүгээрт энэ тайлан дээр чагсаалт цуглаа хийх тухай журмын хуулийг боловсронгуй болгох тухай санал боловсруулсан талаар энэ нэлтгэлийн тайланд бол тусгсан байна. Тэгээ ямар тодорхой саналуд байна аа? Тодруулах тайлбар авмаар байна. За мөн түнчлээ одоо чагсаалт цуглаа хийх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах талаар одоо ардчилсан намын бүлгийн гишүүд өнгөрсөн номор энэ хуулийг бол өргөн
мэдүүлсэн байгаа. Одоо хүртэл хилэгцэгдэхгүй одоо ингэ явж байгаа. Энэхүү өөрчлөлтийн талаар хүний эрхийн үндэсний комисс маань ямар дүгнэлт, ямар саналтай байгаа вэ? Энэ талаар бас сонсох гэсэн. За, хоёр дахь нэг асуудал гэдэг юм бол энэ хүүхдийн хүчирхийллийн асуудал байна. За, манай улсад өдөр бүр сэтгэл сэрдхийлгэн мэдээ мэдээл доолноор сонсогдох болсон. Гэр бүлийн орчин